Улаанбаатар хотын захирагч мөнх хоёр зам дээр барилга хот байгуулалтын сайд батлагнаар нийслэл хотоо хөгжүүлэх ард иргэдийн хамжиргааг дэвшүүлэх тал дээр хамтарч ажиллахаар санамжчигт гарын үсэг зурлаа. Тэдний хамтын ажиллагаа 2012 он хүртэл үргэлжлэн дүнгээ гаргах юм байна. Хотын дургуулсан сайд орхилсон ажлын хэсэг сард нэг удаа тайлангаа засгийн газар тавьж байна. Хоёр талд хуралдаж тус тусдаа суухш хамтарч нэг баг болж ажиллахаа хэвлэхэн дамжсан юм а. Нийтдээ 3 чиглэлд хамтарч ажиллах аруулж байна. Эхнийх нь улсын хурлаар батлсан шинэ бүтээн байгуулалт хөтөлбөр байх юм байна. Удаах нь гэр хорооллыг орон сууцчлуулах хөтөлбөр, эцэст нь хотын нийтийн тээврийн хэрэгсэл, том уврын автобусны тоог нэмэгдүүлэх тал дээр нэгэн цол болж ажиллах шаардлага байна гэж хотын дарга хэлсэн юм а. Сайд одоо хотын даргаа хамтарсан санамжчгийг 2000 исэнд одоо бид 8 онд зорж исэн. Тэгэхээр 12 онд одоо дүнэлтээ болоод хийхэд хурд одоо өгөх зорилгоор өнөөдрийг энэ одоо санамжчиг өөрчлөлт оруулсан юм тушаал захирамж бол бүрдөнгөө өгнө. Тэгвэл хоёр талын ажлын хэсэг бол ерөөсө тос тустай ажиллаад ах юм бол энд байхгүй. Нэгдсэн ажлын хэсгүүд бол гарч ажиллаад тэгээд сард бол үрдөнгөө тооцоод тэгээд одоо сайдэд засгийн газарт бид нэ танилцуулж ингэж бодлогоо бол тодорхой болгож явах хэрэгтэй. Ингэжээж энэ Улаанбаатар хотын гэр хорооллын орон сууцчлах хөтөлбөр бол бүрэн хэрэгжих юм а гэж ингэж үзэж байгаа. Юуны төрөнд улсын нийслэлийг барилгажуулахад нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийг батлах явдал нэн чухал. Ингэснээр хот өөрөө бонд гаргах, улмаар хөрөнгө босгох чадамжтай болно гэж үзэж байна. Өмнө төрийн байгууллагад нуруу нуруугаар харж хуралдаг байсан улмаар тэрхүү хурлын шийдвэр нь эсрэг тесрэг гардаг байсныг болох цаг болсон гэж энд үзэж байсан юм а. 2020 он хүртэл юм үйл ажиллагааны хөтөлбөр батлагдаад их хурлаас гаргасан учраас энийг одоо хамтын ажиллагааны хэлбэрээр амжуулнаа гэж. Учир нь юу вэ? Нийт хүн амын бараг 50 орчим хувь нь улсынхаа нийслэлд байдаг. Гол одоо хөтөлбөр явах юм объект юм байна. Нийт одоо энэ шинэ бүтээн байгуулалтын үнийн дүнгийн 10 орчим тэрбум буюу 50 орчим хувь нь бол зөвхөн Улаанбаатар хотод явагдана. Нөгөө нэг шинэ орон сууцны асуудал гэр хорооллыг орон сууцчлуулах хамун автозамын асуудлууд гэсэн ийм төслүүд учраас өнөөдөр энэ төр бодлогын яам хэрэгжүүлэгч газар хоёр нь бол хамтарч ажиллая. Санамжчид гарын үсэг зурсан зам дээр барилга хот байгуулалтын сайдч хотын даргатай санал нэг байсан. Энэ бүгд хотын иргэдийн эрх хөшиг чиглэлж байгаа гэдгийг Улаанбаатар хотын мэр уг арга хэмжээний үеэр онцолж байсан юм аа.